Hi guys, юу ч вэ? За өнөөдөр хоо бичлэгээр усан сэлтэнд хэрэг болох ба хэрэглэслийн танилцуулна. Тэгэхээр өнөөдрийн бичлэгээр ариун нарсан бай. За тэгэхээр бичлэгийг эхлүүлцгээе. Нойртой ч юм уу, нойргүй ч юм уу. Бидний бичлэгийг үздэхэд баярлалаа. За. За хамгийн түрүүнд за юу. Хамгийн түрүүнд усны утас хэрэгтэй. Миний усны утас энэ байна. Ямар гой нэртэй байхгүй усан сэлтийг үнэлчихлээ. Хотод нь ер нь бол ийм битүү усны утас хэрэгтэй шүү за. Малгай. Малгай бол маш чухал усны шиг. Усны утас малгай маш чухал. Яагаад? Малгай чи үсээ чи үсний чи хэрэг те гадагшлуулахгүй бас үсний чи ингээд арзаагаа тавьдаг шүү дээ үсэж байгаа ингээд усанд ороод ирэхээр тэгэхээр тэрнээс хамгаалах байгаа малгай маш чухал. За дараа нь нүдний шил. Нүдний шилийн хайрцаг. За энэ нүд байхгүй. Гэрээ. Ингэж хийгээд Маргааш бид нэр хамт явах байгаа. Ингэж хүү. уушлаарай. За дараачих нь Би дараагийн удаа хамар чимгч авахгүй. Тий. Энэ хоёр нь чихний бөглөөс энэ нь хамар чимгч авахгүй. За би хамар чимгчийн зүгүүд үзүүлчих. Чих бөглөж одоо чих бөглөж би зүг штэ нэг өөрөлд. Уусаа. Энийх улбар шар өнгөтэй хамар чимгч нь. Жоо. Өөрөө. Тэгсэн. За ер нь бол ийм ус нэвтэрдэггүй ийм юм хэрэгтэй. Ийм цүнх. За Надад тийм байхгүй. тэнгуүтэй бүгдээрэнд нь шампунь болон амжируулагч хэрэгтэй. Нарны тос. Тийм ээ. Ийм юм хэрэгтэй. Бас би угаагч тэ би ийм порлон Тэгээд тос тэгээд нөгөө бассейн холомын туусаар яадаг штэ тийм болохоор гарч ирээд би тос нь энэ нь одоо нүүрэн дээрч түрхэж болно биен дээрч түрхэж болох байхгүй юу? Тэр харцгаа. царай мод. Цагаан өнгөтэй. Уусаа тас цагаан өнгөтэй л юм л та. Тэгээ зарим нь өнгөтэй байж штэ тий. За энэ нарнаас ч бас хамгаалт юм билээ. За тэгээд мэдээж бассейнаас гарч ирээд дүүшэндээ ороод бие угаах юм чинь биений альчуур. За мэдэн. Та Тэгээд бассейн руугаа явахдаа капчик. За тэгээд Чахан гой цоглог за. за тэгээд Дийг үе дийг үе. за юмнуудаа хийж авах зүг. Тэгээд бас сам. Тэгээд цоолдог. Сам айгүйтэй. Нар тусах гээд нар тусах байх гээд. Тэгээ бас үсээ одоо дугуулж бодно штэ. Өөр их болгож боох хэрэгтэй штэ. Ингээд тэгэж боохын тулд боол хэрэгтэй. Тэгээд тэрвээ усан бассейн дээр явах юм бол ийм карттай болох байгаа. Пластик болон цаасан карт байдаг шүү. Би заасан. Ээж хөө угаас өгнө гэлээ. Тэгээд би юмыг яаж мэдхүүгээ тавьчаар авчдаг. Одоо нөгөө нэг усан бассейнаас гарч үсээ хатаахын тулд ийм юу явах хэрэгтэй штэ. Задгаа тавих хэрэгтэй штэ. Тэгээд тэг би задгаа тавьж нэх явах дургу заа. Тийм болохоор хавчаараа тавьчихдаг. Зарим үед. Гэтэ одоохондоо би ер нь хавчаараа тавьчихгүй байгаа л та. За эднүсээ бүгдээрээ юундаа хийцгээе? Нүхэндээ хийцгээе. За мэдээж усны. За энэ чи яагаад гарч бичлэгэндээ орохгүй юм. Усны явцаа хий. Нэг хэмгүй тийм. Yes. За мөн ингэж хэлээ. Ингээл нэг нэг ингээл зураг. За зураг кистэй. Нарайцгээе. Наад. За ингээд миний усан чиг угааж явах. Усан болоо. Тэгээ арай бичлэг болоо. Энд бас юм байна. Амч. Манай хийх гэж байна. Амхаа орчт юм аа. Та нарыг хараад байгаа юм шиг гэж байна. Аа. За хийлээ. За одоо биний хальт. За одоо биний хальчур хийн. За биний хальчур маань хийлээ. За хаафтын хаафтаа хийлээ. Яа. Тийм ээ. Сайхан. Яа. Юм байна. За энэ зөвхөн үуч өгөх юм боллоо. Я бас заримдаа наа чи юм сонсохын төлөө бас чихвч юм. Явж өгдөг. Мунга амар баян. Тэг бас юм хөөр. Би нэг харуулсан юм хөөр. Тэгснэ өөр хийд юм гоё бай. Одоо Оо би зоо хийх юм байна. би зонтны гарсан маа. Тэг яг За тэгээд өнөөдөр бичлэг өндөрлөж байна. За маргааш бас усан сэлтэндээ явахдаа бичлэг хийнэ заяа. Тэгээд өнөөдөр бичлэг таалагдсан бол like and subscribe дараарай. Баяртай. You can ask the flowers. I sit for hours.